За баярлалаа. За ингээд дэд ажлын хэсгийн ажлын явц бас өмнөх жилиг утгаад хамаагүй одоо ойлгомжтой. Тэгээ нилийн одоо алдаагаа бас тэгцэлсэн. За бас цаашаа явах одоо төлөвлөгөө нь тодорхой. Ингээд орж ирж байгаа бас баяртай байна. За энэ боловсруулалтын салбарын нөхөнж орлонгийн асуудал дээр улс төржих асуудал хандлага нилийн гарч байгаа. Тэгээ би энийг бас өнөөдөр банк орон дээр бас хариуцлагатайгаар хэлье гэж бодож байна. Энэ бол ерөөсөө л хүүхэд хамгааллын ажил байгаа. Хотын иргэд нь халуун битэн дээр суугаад идэг, хөдөөний хүүхдүүд нь хүүтэн өсөн дээр ингээд суугаад идэг. Энэ хөгжлийн хоцрогдлыг л одоо халах хүүхдийн одоо аюулгүй тав тухтай орчинд сурах одоо амьдрах энэ байдлыг л одоо хангах ийм том хөгжлийн асуудал яригдчихж байгаа. За энэ аймагуудын засаг дарганарыг дарганар ажил үүргийнхаа хуваараар тухайн орон нутгийнхаа хүүхдийн төлөө зөвлөлийн дарга нь байдаг. Тэгээ миний би одоо энэ улсыг хуралдах энэ хяналт тавьж байгаа ажлын хэсгийн ахлагчийн хувьд 21 оны 10 сарын 28-нд бүх аймагын засаг дарга нарт бичиг өгсөн. Энэ аймаг орон нутгата сумдад хийгдэж байгаа энэ жорлонгийн асуудал дээр анхаарач, сэтгэлээ тавьж ажиллаач, туслан дэмжээч, зөв мэдээлэлээр хангаач гэд харамсалтай нь одоо дэд ажлын хэсгийн энэ тайланд зарим аймагын засаг дарга нарын энэ худлаа мэдээлэл өгдөг сэтгэлгүй байгаа ийм асуудлууд гарч ирж байгаа. За боловсруулалтын сайттай аймагын засаг дарга нарын хийсэн одоо үр дүнгийн ажлын гэрээнд бас энэ хүүхдийн энэ жорлонгийн асуудлыг шинжлэх асуудалд ямар одоо гүцэтгэлтэйгээр яаж сэтгэлтэй оролцсноор нь бас ингэж үнэлж дүгнэнэ гэсэн ийм бас зүйл залт нь орсон байж байгаа. Тийм учраас би улсын хуралдах одоо нутгийн удирдлагын дэд хорооны дарга Баатар Элэг гишүүн, Баатар Элэг дарга байж байгаа. Угаасаа энэ жорлонгийн ажлын хэсэгт байгаа. Маш их одоо санаа тавьж ажиллаж байгаа. Энэ нутгийн удирдлагын дэд хороо, төрийн байгуулалтын байнгын хорооноос бас энэ асуудалд бас анхаарч өгөөч. Энэ орон нутгад байгаа удирдлагууд, манлайлагчид, лидерүүд гээд хүүхдийнхэн төлөө ийм сайхан санхүүжилт нь шийдэгдсэн ийм асуудлаар сэтгэлээ гаргахгүй юм бол ямар ард түмний амьдралыг дээшлүүлэн, ямар одоо сайхан зүйл хийнэ гэд худлаа яриа сууж байгаа юм бэ. Тийм учраас энэ орон нутгад ажиллаж байгаа удирдлагуудад бас энэ тал дээр хүч дэмжлэг өгч, чиглэл өгч одоо хариуцлага тооцдөг юм уу? Энэ асуудал дээр анхаарч өгөөч гэж бас хэлээч гэж хүсэж байна. За цэдүүсрэн даргаас асуух нэг асуулт байна. Одоо нэлээ олон ингээд 3.7 тэрбум төгрөгийн санхүүжилт гараа авчижээ. За энэ дээр одоо нодин барилгын ажилд тендерт шалгараад ажил гүйцэтгэжсэн компаниуд зураг төслийн асуудал, одоо санхүүжилтийн асуудал дээр нэлээ гомдлолтой ярьжсэн. Тэгээд одоо энэ санхүүжилт өгөгдөхдөө яг одоо тэр чанартай гүйцэтгэж байгаа компаниудад өгөгдөж чадчихэв үү? Эсвэл одоо энэ хаврын улс төржилт юм уу? Эсвэл энэ зүгээр л нэг санхүүжилт авъя гэж хашгирж байгаа хүмүүст арай санхүүжилт нь өгөгдчихөөгүй үсттэй. Чанаргүй барил юу бүтээн байгуулалт хийгдчихснаас энэ эрдэнтийн энэ мөнгө нь баг өгөгдөхгүй ээжсэн дээр шүү гэж одоо би тийм байр суурьтай байгаа. Тэгээд энэ чанарын асуудал дээр дахиад та нэг илүү одоо тодорхой мэдээлэл өгөөч ээ гэж хүсэж байна. Ялангуяа технологийн асуудал байгаа даа шүү дээ. За, баярлалаа гүшүүнд баярлалаа. Цэдүүсрэн дараа хариулъя. Дөрөвдүгээр микрофон. За, баярлалаа гүшүүний асуултанд хариулъя. За, санхүүжилтийн асуудлыг бол бид нэр одоо яг газар дээр нь ажлын хэсэг очиж үзээд гарсан зөвчл дутагдал байвал арилгуулад арилгасан зөвчл дутагдлынхаа дагуу зураг төслийг нь хянж баталгаажуулаад тэгээд яг тавьсан хяналтынхаа хүрээнд санхүүжилтийг нь олгож байгаа. Одоо Булган аймаг Завхан, Өвөрхангай, Ховд, Хөвсгөл Ус аймгийн ариун цэврийн байгууламж дээр шалгалтсан байгаа компани гүйцэтгэгч одоо компаниудад энийг нь олгосон байгаа төрөнд дэлгэсэн дээр гаргасан. Тэгэхээр энэ дараа дараагийн санхүүжилтийг бас яг ингэж олгоно. Яг газар дээр нь үзээд алдааг нь мадаг байвал засуулаад тэгээд тэрнийхэн дагуу зураг төсвийнх нь баталгаажуулалтыг хийгээд тэгээд гүйцэтгэлийнх нь санхүүжилтийг олгоно гэд. Эрдэнэ төрлүүдийн удирдлагуудтай боловсрол шинжилгээний сайд очиж уулзаж 100 тэрбумынхаа одоо яг эцсийн батлагдсан одоо шийдвэрээ бас авсан. Тэгээд буцаагаад 100 тэрбумынхаа задрагаар дээр бас одоо саналуудаа тавьсан. Яагаад задрагааг дахиж хийх ёстой болсон бэ гэхээр яг ингээ газар дээр нь очиж үзээ тодорхой хэмжээний ажлуудын ингээ шуурхалаа явахаар өмнө нэг хоёр дугаар одоо ээлжин дээр батлагдсан төсвүүдтэй жоохон хөдөлгөөн орж байна.
Ялангуяа зургийг яг ингээд аль бие ёсоор баталгаажуулаад ирэхээр зарим объектэн дээр одоо юу гэдгийг 20 сая нэмэгдэх, заримаас нь 5 сая хасагдах ч юм уу нэг ийм магадлалууд гараад байгаа учраас бид нар яг энэнийхэн дагуу нөгөө санхүүжүүлэгч байгууллагаасаа зөвшөөрлөө аваад тэгээд одоо 100 тэрбум төгрөгийнхаа задрагаг 3 дугаар ярьж байгаа энэ баталгаа юу чагсаалттай уялдуулаад шинжилж баталгаагаар ингээд ажиллаж байгаа. За баярлалаа. Ундрам мөшөн асуулт асууя.